10 хором аз жаргалтай мөчөө хуваалцъя. 10 хором анд найзуутай болцгоё. 10 хором анхны хараа дурсъя. 10 хором алсаас таныг сонсъя. 10 хором тэлээ сэтгүүл. Сайн байцгаана уу хүмүүс сонсогчдоо. Ингээд энэ удаагийн 10 хором төлөвлөл маань одоо энэ солонгос ирээд удаагүй хилний бэлгэс сууж байгаа нэгэн залуутай ингээд ярилцж байна. Тэрний өмнө өөрийгөө танилцуулах баян мандлын уучрал гэдэг одоо 24 настай. Карате сургуульд сурахаар ирсэн. Одоо нэг левел нэг сурч байгаа. Ирээд хитэн сар болж байна. Одоо нэг 2 сар гарна л болж байна. 2 сар гараа тийм. За тэгээд солонгос дээрээд ер нь солонгосын амьдрал ямархан байна? Дасж гинөө одоо хоол унд нь ямархан байна? Оо яг гайгүй юм байна уу? Аа нэг ер нь Монгол хоол энэ төр нь ядчихсан болохоор энэ тас гайгүй тасн зогцсон гайгүй л. Монгол ер нь солонгос хоолны газар дээр их болцсон уу? Одоо зөндөө шүү дээ. Зөндөө байгаа. За тэгээд ер нь бас манай энэ 10 хором төлөвлөл маань солонгосны ажил амьдртаг тий. Залуучуудын үзэл бодлыг сонсох ер нь солонгосын амьдралын тухай ер нь хүмүүс сонирхуулах тэр талаас л байдаг л да. Аа тэгээд өөрөө ч юм дээш ерхийн тулд эхлээд одоо хэр хөөцөлдөг юм тий сургууль бүртгүүлэхэд өөрөө хөөцөлдсөн үү эсвэл зуучлалтай компаниар зуучлалч ирвэ тэр тухай жоохон хүмүүс танилцуулбал. Би бол яг ийшээ бол аяллаа визтэй ирсэн л дээ. Тэгээд юу одоо манай их чинд байдаг болохоор их чирээ хөдөлтөлж сургалт орсон. Тэгээд ер нь бол нэг хүндрэлтэй тал бол нэг гарсан юм болов уу. Сургууль нь хамгийн гол нь төлбөрөө л хийж ивэл тэгэл сургуулал боломжтой юм лээ. Монголд сурж байгаа дэрсэн үү эсвэл ажил хийж байгаа дэрсэн үү? Ажилж байгаа дэрсэн. За Монголд нэг төрөмс хамгаалалт ажилладаг гэсэн. Аа тийм мэдээж Монгол бас их сургууль төгссөн баг тий. Тий. Тэрийг бол аа ер нь зүгээр яг хаа Монголын оо сургалтын систем ч юм уу эднийх хэр нь хэр ялгаатай нь одоо сураад эхэлж байгаа шүү дээ тий. Монголд байхад нэг юмрхүү байсан да. Одоо болохоор ингээд бас солонгос дээрээ сурахаар ялгаа нэр нь хэр вэ? Тэг яг хаа хилний талын юм болохоор угсаа жоохон аль болох нэг багш нарын ойлгуулахын тулд одоо хүүхдүүдтэй аягүй харьцдаг юм байлээ. Тийм учраас бас гайгүй сайн цаадаг юм байлээ. Өгч нар нь бол одоо тэгтээ яг нөх дөнгөс сар л болж байгаа болохоор сайн мэдэхгүй. Солонгос нэрэд хамгийн таалагдсан юм юу вэ? Метро л яг шүү дээ. Метро их таалагдсан. Монгол бас нэг тийм тал их гоё цаг хугацааны асуудал ч гэсэн юм боломж юм. Тийм. Тэгэхээр яг метро яг одоо яг л цагаараа тий ямар нэг төвжирх асуудалгүй хэл ойлгохгүйгаас одоо бэрхшээлтэй ч гэдэг юм уу тиймэрхүү юм тохиолдож байна. Яг тийм бол зөндөө тохиолдсон шүү. Тэгэл дэлгүүрээс ахвалдаа л ер нь их юм тохиолд. Тэгээ энийг авь юм аа юу гэж хэлчихэн. Тэгэл одоо нөгөө хөө зарим хүмүүс яриад битэм л чинь олон улсын хэлээр ярина гэдэг юм тиймэр тэрвэр л ярьж байна. Тохиоцонгоо хүн гаргалтай тэгж л болгоцсон шээ. А тэр нь ажиллаж байгаа солонгос хүмүүсийн одоо харилцаач гэдэг юм уу бас монголчуудаас ямар хөө байна одоо юм замч гэдэг юм уу тийм их хөйл ойлгохгүй юм нэр хэр юу н зааж өгч байгаа тайлбарлаж өгч юм уу эсвэл дургуцаад яваад өгч юм уу яаж юм ер нь? Ер нь бол аль болох л ойлгуулах гэж л тэгэл одоо тайлбарлаж өгч хүчил үзтгэл юм байл л те ер нь заавал нэг бас энэ дургуулсад гэсэн тийм бол одоохондоо тийм тохиолдог. Өөрөө чи хувьд одоо ажил хийжгаад бас гинт сурахаар яга шийдсэн бэ? Ер нь Монголд ажил хийгээд явж явах нөхцөл байдал ямар хөө вэ? Залуучууд маань ер нь бас тийм мэдлэгтэй сүл өөрөө одоо мэдлэг боловсролтой их анхаардаг болсон бах л да. Гэхдээ бас яг ажил хийж байгаа гинт бас ажиллаа болоод ийшээ ирэх тиймэрхүү шийдвэрийг яагаад гаргах болсон бэ? Тэг яг бас гадаад орнд сурч яг зүгээр миний яг нэг бодлоос л сурахыг хүсэл тэгэл ажилласаа гараад ирсэн. Тэг сурсан.
сурахыг зорьсон л да. За тэгээд ер нь Монголд маань одоо цагаагаар ямар хөө сар болоод тий одоо ирээд бас удааг байгаа юм чи ер нь зуршлах хэрэг бол зөнгөрөө одоо энэ солонгост бас маань бол дээдл нь одоо 15-6 жил ч юм уу тий гэрлүүгээ яваагаа Монгол руу яваагаа бас хүмүүс байдаг л да. А тэгээд тоотл нь миний хувьд одоо өнгөрсөн жил бас очиж амжаагүй тий Монголд маань шинэ сони юу байна тий тэр талаар одоо ер нь бас гоё залуучууд руугаа түлхүү бас ингээд юу юм зөв олон юм хийж байгаа л да. Тэр нэг боломжийн ер нь таалагдсан. Ер нь бол цаг агаарын хувьд ч ихсэ айгүй гоё ус. Энд анх ирэхэд бол их актер халуун одоо байгаа нь боломжийн айгүй болчих. Агаар. Цаг агаараас гадна одоо юу гэдгийг шинэ сонин юм бол барилга байшин их баригдсан байна. Эсвэл одоо тэгээ машинууд нэг дугаараараа юу явдаг болсон гээл бас төгжрлээрээ гайгүй болчихын гэж сонсогдчих шиг байсан. Өөр тиймэрхүү талаасаа ер нь сони юу байна? Яг тэр би бол хараагүй шүү дээ. Тэгээ яг намайг ирэхин өмнөх өдөр нь ирээд маргаашын жилдөө нэг тийм болсон. Яг юу нэг интернетээс авсан л да. Яг тэр талаар бол сайн мэддэг. Тэгээ ер нь бол сонсодох нь бол бас гайгүй л болсон юм шиг байл шүү дээ. Туусан нэгэл нэг нөөцлийн хаг нэгээр явал энд бол бүгд нэгдлийн хэмнэгэр л өгдөг юм лээ. За тэгэхээр өөр нь солонгосыг одоо ингээд хөндлөнгөө дээр тий ирээд харахад өшөө юм тий унаа юу тэрхэн сайхан байна тий. Тэгвэл бас жоохон энэ жоохон хэцүү юм уу да гэдэг юм уу тиймэрхүү ажилласан юм харагдсан өөрөө чинь юм гайгүй. Тий энэ бол нэг тийм хэцүү юм байна гэсэн юм бол нэг байхгүй. Хамгийн гол нь хэлний хордон сурах юм бол улам л амрал болох тал тийм юм байл л дээ. На хичээлийн мусаар амралтын өдрүүдээр юу хийж байна? Оо яг тэгэл гэрийнхээ ойр дуур юм хараад тэгэл нэг ганц хоёр юм үзэх юм даа нэг. Одоохонд бол тэрдэг нэг гэрээс гараад ичих юм байна. За тэгвэл одоо ярианы хэсгийг хоёлоо жоохон өөрчлөлт өөрөө ч одоо хувийн амьдрал гэдэг юм үзэл бодлыг чинь бас сонирхох чинь одоо залуу хүний хувьд те амьдралын зорилгоч гэдэг юм уу те ямар хөө юм зорж өгсөж мөрөөд ч явдаг бай. Яг хөө тэгээд сургууллаа төгсөөл тэгэл одоо юу яа надаа нэг одоо Монгол руу буцаал Монголтаа ямар ч юм нэг тийм хийж их хийс бүтээсэн нэг тийм юм болохын болохыг зорж шүү дээ. Одоо өөрөө ч сурдаг Кореад сурдагсан тийм Кореаг сурвал бас дэлхийд бол баран шилдэг 100 их сургуулийн тоон байдаг санагдчихээн. Ямар ч юм энд болохоор их гурвалга шилдэг юу байх тэрнээс багтдаг тийм. Тэр утгаараа бас сургуулийн орчин гэдэг юм уу те тэрнгүүрээ ч гэсэн нэг юм бас юу байх ари сургуулийнхаа төлөвлөгдлийг одоо Монголоос өөрөөр чинь жишээ сонсч байгаа гэж бодъё л та. Тэгэхээр ер нь бас энэ дээрээ сурвал ийм юм давуу байдаг юм биш үү гэдээ бас өөрөө үзсэн арсныг хайлчихвал сургуулийн хувьд бол их гоё сургууль хэлээ. Тийм ер нь эмх замбраатай ер нь бүхэл айгүй боломжийн юм билээ ер нь. Тэгээд нэг та цаанаас нугасаа ингээд бүх юм ингээд өөртөө тайлбарлаад ингээд өчнө нэг бас яг жоохон эхлээд мэдгэхгүй л хэрэгтэй жоохон ингээд яаж одоо над бие бол ямар ч юм ингээд ирээл над тийм нэг хүндрэлтэй юм гараагүй шүү дээ сургуулдаг. Сургуулийн хувьд бол айгүй гоё сургууль хэлий. Өөрсөн нэг юунд сайт нугасаа байдаг юм шиг аваад үзсэн тийм зургнууд нь тэр нь байгаа сургууль. Корейд бол их гоё сургууль хэлий. Тэгээ ирд суралцаарай гэдэг. Тийм, ирд суралцаарай. Сонирхож байгаа хүмүүс ойл. МЖЛ радио руу ороорой. За зэрэг. Ингээд яг манай энэ нэвтрүүлэг мөн ерөнхийдөө 10 минут ярилцдаг. Тэгээд одоо сүүлийн 30 секунд нь үлдчихэж байгаа юм. Тэгээд өөрөө бас нэг тиймд байдаг хүмүүстэй ч юм уу тийм. Ер их хэлхийг хүссэн юм байл хэлж болно. А энэ өөрөө зүгээр бодож байгаа төгсгөл. Бүгдэнд нь ямар ч сан амжилт хүсье. Энд солонгост байгаа монгол хүмүүстээ
Монголд байгаа хүмүүстэй ч гэсэн энд ирэх гэж байгаа хүмүүстэй ч гэсэн амжилт хүсье. Тэгээд хичээвэл угаасаа бүгд л чадна шүү дээ. Наа тэгэлгүй яг ингээд надтай ярилцсан чамд баярлалаа. Бас сурлага хөтөлмөрт нь амжилт хүсье. За баярлалаа. За амжилт. Хором ад шаргалтай өмчөө хуваалцъя. 10 хором анд найзуутай болцгоо. 10 хором анхны хараа дурсъя. 10 хором алсаас таныг сонсъё. 10 хором тэлэ сэтгүүл.